Хотын зохих салбарын гадна дотор байгаа бүх камер 1 2 давхар гадна чиглэлийн камер одоо лофтын үйл ажиллагаа аялал жолооны хэрэгцээ бүгдийг хагаад явж байгаа. Биднээс хаана байсан Coffee shop. Coffee shop. За, энд одоо кофе шоп бий болох юм байна те. Тийм байна. За, бүгдээрээ хоёр дахь тэгээд За, одоо хоёр давхар руу гарах юм байна. Энэ нааш гэсэн чи би гоё юм үзлээ. Аа. Нааш нь Одоо энэ 2027 оноос өмнө бондын захиргаа аваад бондын үйл ажиллагааг аж ахуйн ширхэг бүгдийг авах. Энэ шууд Энэ тал дээр. Боомтын захиргааг. За, тийшээ ороорой. Боомтын даргын өрөөр ороорой. Энэ бас Оо, чи боомтын өрөө чи гай тасаг юм биш. Боомтын даргын өрөө. Гоё байна, гоё. гоё гоё. Оо, энэ ч гоё юм байна. I need to see. Баталдаа дотроос нь ороод авъя. Дотроос нь авах чи. Зорж штэ. Цааш босоорой. Юуны хяналтын төвийн өрөө. Бас. Энэ болохоор архивын өрөөнүүд ингээд. Аа. Архивын өрөөнүүд. Энэ чинь болохоор ГАЛ-ийн салбарын эрхлэгч одоохондоо төвлөг орж байгаа ганц өрөө байгаа. Энэ болохоор Энэ чинь 10 12 Энэ яадаг өрөө? Сургалтын тэр. Аа, за. За. Нэгдсэн хурлын зал. За, хурлын тургалтын танхим юм байна. Та ер нь юу сурсан бэ нэг ирээдэгтэй? Багш би танайд байсан. Тэр нэг хардаа тэр багш би танайд байсан. Багш би танайд байсан. Дээвэр дээр гараад ирлээ. Оо, чи дээвэр дээр гарчих юм шиг аа? Ингээд дээдлийн дээвэр дээр. За. За, дээд талд нь юм бас тараасан юм гарсан. Байна шүү дээ. Хуучин нэг Одоо урд руу орох юм байна. Газар энд байна. Эндээс асуудал бас бий. Гоё болжээ, аймар гоё болж. Үнэхээр тасархай болж. За, энэ нөгөө G-Mobile Unitel Mobi 3-ын антенн энэ байгаа юм байна. Доороос нь зураг дараад гоё. За, хой. Хой, тийшээ зогсоо, тэр Оросын тосон өрөөнд зураг авахуулцгаая. Ёо, тийшээ. За, ингээд Оросын тосгон харагдаж байна. Энэ Оросын гааль бас том болсон биш. Хөөх, энэ бараг хэдэн жил харагдав. Замбараагүй том болж. Оросын гааль ашиглалтанд ороогүй байгаа шүү дээ. Ороогүй юм уу? Ороогүй байгаа. Хуучин бараг эхэлж байгаа. За, бахан тийш тэр доороос зураг дарах чинь нэг нэ. Тэр тийш бөөнөрөө зогсож байгаа доороос Энэ дээр ингэж яг зургаан даруйж байна. Тэгээд. За шатаарай. Энэ шатар бүүчмэр юм шүү. Оо, энэ доор нь бас сан техник юм байна. За, энэ болохоор энэ нөгөө барилгын ашиглалтын өрөөнийх нь юуных цэвэрлэгч. Аа, үйлчлэгч нар. Аа, за, доороо бас юм та. Нэг давхарт бас ингэж юм биш. Усанд ордог. Шалгагч нарын хувцсанд хөрөө усанд Аа. Тий. Усанд ордог. Энэ чинь усандаа ороод, түүшиндээ ороод бүгдэн дээр бүгднийг юу. Оо, энэ чинь бүх юмтайгаа шүү дээ. Энэ чинь ингээд шалгагч нар орж ирээд эднийг нэг эмэгтэй, эднийг нэг эрэгтэй шалгагч нар. Эрэгтэй эмэгтэй гээд тус тусдаа шалгагч нартай. Усанд орж. Тэгээ усандаа ороод түүшиндээ айлдаа орно. Бүх юм хийж. Доод тал нь бас нэг бараг нэг өрөө байна шүү дээ. Доош ухаад 31 машины өөр хийчихсэн юм шүү дээ. Гурван давхар юм байна. За, тэрийгээр гарах юм ба. Оо, ийш тийш бас байж шүү дээ. Тэгээд тэр чигээрээ дуудлах юм. Жоохон зарим нь Энэ ч хүнд заалаа шүү дээ. Энэ доор. Би нэг давхрын сая хаалгаар орж ирснээс ийшээ бүгд ингээд ийм том том заалнууд байгаа. Энэ талд болохоор фитнесийн өрөө, фитнесийн хялбаржуулах техникийн энэ ч зохион байгуулалт. Ийшээ болохоор спортын ширээний теннис, бильярдын техник ингэж юм. Энэ болохоор нэг нийтийн юугаар ингэж том хэмжээгээр Энэ чинь болохоор манай албаар шилээ цэгээр албаар шилээ цэгээр орж ирэх одоохондоо ширээн дээсээ бол ширээн дээсээ тоглоод байж байгаа. Албан хаагчдын чөлөөт цагийг боловсон хөгжүүлэх зам. Одоо чи яванд бильярд тавиад ирэхээр хөгжүүлэх. Тэгэхээр Нэг надад өрөөч гэдэг. Аваарын сервер Газрын хүчний тухайллын хяналтын сервер, бүх серверээр Энэ нэг дугаар тэр тэрчлийн үйлчилгээний нөгөө аюулгүй байдлын төхөөрөмж бүх юмнууд байгаа юм шүү дээ. Харин тийм ээ. Энэ чи яг яс өмнө дээр ингээ хоёр давхар болж доошоо бас нэг давхар энэ доор нь тэгээ бас аймар олон өрөөтэй энд нөгөө усны тэгээд шалгагч нар хувцснараас солиод усанд ороод ингээ гардаг. За тэгээ сервер мэрвер хадгалдаг. Юуны бэлтгэлийн өрөө. Аа, бэлтгэлийн өрөө. болохоор ингээд энэчнээс авахгүйдээ ийшээ энэ тасалгаанаас ийшээ ингээд яваад тэр чигтээ галзуу Аа, хоолно. Тогоочийн амрах өрөө, хувцас солих өрөө, тэгээд бэлтгэлийн өрөө, тэгээ угаагчийн өрөө, бүх өрөөнүүд нь гал зуугны өрөөнүүд ямар ямар өрөө байх гэсэн бүх өрөөнүүд нь тус тусад нь юу гэсэн. Гал зуугны тоног хэрэгслүүд нь бүгдийг нь авчираад. За одоо ирээд хүнсээ авчираад шууд хоол хийхэд бэлэн. Энэ талын энэ заал нь болохоор одоо choice-той болохоор оруулж чадахгүй гэдэг. Энэ талын заал нь болохоор юу юуны хоол заал. Ширээ мэрэг бүгдийг нь тавиад юу хийсэн..